их цосог танхимаас. За баярлалаа. Энэ хүний эрхийг хамгаалагчийн тухай, ер нь хүний эрхийн эрхцүүн байдлыг дэмжлэх тухай нь маш чухал хуулийн хуйлаа. Зарчмын хувьд нь дэмжиж байгаа. Гэхдээ үзүүл баримтлал хэсэгт бас нэг тодруулах зүйл байна. Ер нь бид нэр хүн төрөлхтний нийтлэг хөгжлийн замаар төр гэдэг чинь үүсмэл юм аа. Иргэнийн төрөө байгуулдаг, төр нь иргэндээ үйлчлдэг гэдэг энэ нэг замыг сонгоод за ямар ч гэсэн их тод зарлаад 30 жил явлаа. Тодорхой үр дүнд хүрсэн. Гэхдээ бас эргээд хүний эрх нь хангахдахгүй тохиолдлууд их байгаа учраас ард иргэдэд бас их эргэлзээ. Тэр тусмаа энэ бүр томоороо ардчлалд эргэлзэх эргэлзээ хүртэл бас байгаа юм шиг байна. Тэгэхээр энэ одоо миний хувь хүний хувьд дүнэлтээр бол бид нар ардчлалд асар том алхам ахиц үр дүнд хүрсэн. Тэгтээ бидний өнгөрсөн хугацааны 30 жилийн ардчлал нэг тийм элитийн ардчлал, иргэний ардчлал биш. Элитийн ардчлал, даргын ардчлал, төрийн ардчлал тал руугаа бид нар явцсан баг. Ийм учраас тэр иргэнэн төрөө байгуулдаг хүний эрх, иргэний эрх гэдэг ойлголтууд маань бидний хувьд бүдгэрч энэ тал руу томоохон алхам бодлого чиглэл явуулах ёстой юм шиг. Тэгэхээр эндээс бас гол нь энэ үзэл баримтлалтай холбоотой юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр хүний эрхийг хамгаалагч гэдэг чинь дахиад томоороо үр дүнд хүрэхийн тулд хэсэг үсэг хүмүүс бусдынхаа эрхийг хамгаалдаг тухай ойлголт бас байж болох юм бас. Тэгтээ хамгийн том чухал асуудал нь иргэн бүр өөрийнхөө эрхийг хамгаалагч байхын тулд бид нар бодлого чиглэл 2 4 энэ чиглэлд яг юу хийх ёстой юм бэ? Иргэн бүр өөрийнхөө эрхийг хамгаалагч. Үндсэндээ бид нар төр нь иргэн төрөө байгуулдаг биднээс үүсмэл юм гэчээд бид нар одоо хүртэл иргэн өөрийнхөө эрхийг мэдхгүй. Хөвхөн өөрийнхөө бидэрт яг үнэндээ эрхийг мэдхгүй ийм байр байдал маш их байдаг. За банк орон дээр хуульчин банк орон дээр сандгийн баймцагт Цогтгэрэл гэж хүндэж байгаа асуудал их чухал асуудал байгаа юм аа. Тэгэхээр хуулийн төслийн үзэл баримтлалыг харах юм бол үндсэндээ хүний эрхийн үндэсний комиссод чиг үүргийн хувьд бас давхцах юм шиг, ажлаа бас булаацлах юм шиг тиймэрхүү ойлголт бас төрхөр байгаад байгаа. Тэгэхээр улсын хурлын чуулганы хуралдаанаар хэлцсэн дэмжсэний дараа болоо дэмжих юм болвол байнгын хороос ажлын хэсэг байгуулъя. Ажлын хэсэг байгуулад хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуультайгаа уялдуулах, давхцлын одоо арилгах, хоорондоо бие биенийхээ дэмжиж ажиллах энэ бололцоо боломжийг бүрдүүлэх тал дээр бас зайлшгүй ажлын хэсэг байгуулж ажиллах шаардлага байгаа. Сая ярьж байгаа тэр элитийн ардчлал гэдэг юм уу, даргын ардчлалгаа ярьж байгаа бас энд анхаарах ёстой. Хамгийн их одоо орхигдож байгаа асуудал үнэхээр хэн эрх мэдэлтэй байна, хэн мөнгө төрхтэй байна, хэн илүү хил амтаа нь бусдын эрхийг зөрчдөг ийм асуудал байгаад байгаа. Тэгвэл тэр тийм үү, хил амтаад нь дээрлэхүүлж байгаа, тэр даргад нь эрх мэдэлтэйд нь дээрлэхүүлж байгаа, мөнгөтэй төрөгтөндөө дээрлэхүүлж байгаа, тэр иргэдийн эрх ашигыг хангах тал дээр илүү янгарч алах юм цоорхоо байгаа. Энэ л одоо хүний эрхийн үндэсний комиссийн хуулийг бид нь шинжилж, хүний эрхийн үндэсний комиссийн үйл ажиллагааг өргөжүүлж, бүрэн эрх нэмэгдсэн. За яг үүнтэй холбоотойгоор одоо хүний эрхийн үндэсний комиссийн дэргэд энэ хүний эрхийг хамгаалагч яг одоо хороо ажиллаж, энэгээр одоо яг энэ хүний эрхийг хангах тал дээр илүү бас илүү сайн ажиллахын тулд энэ хуулийг 18 оноос ч ярьсан байна лээ. 18 оноос ч ярьж судлаад 19 он, тэгээ одоо энэ 20 он одоо энэ эцэст нь орж ирж байгаа. Тийм болохоор бас зүгээр батлахын хувьд бол бид бас дэмжиж явчихын зүг байх. Ингээдтэй бид нэр илүү одоо яг гэдгийг давхцалгүй хийдэлгүй одоо яг орхигдоод байгаа тэр юм яг ядарсан зүдэрсэн тэр иргэдийнхээ эрхийг хангуулах тал руу нь илүү яаж чиглүүлэхүү гэдэг дээр байнга ороос ажлын хэсэг байгуулж энэ хуулийн одоо бас хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуультай уялдуулах өшөө илүү одоо тийм давхцуулахгүй байх. Одоо энэ дэр орцсон байж байгаа. Зөвлөмж гаргана, дүгнэлт гаргана гэдэг. Хүн Одонгийн зөвхөрөл гэж тодруулах 1 минут. За тэгээд түрүүний